Инээмсэглэл бол танаас засарч байгаа хамгийн тод гэрэл. Таны инээмсэглэл хэн бүхэнд аз жаргал түгээж, эерэг энергийг дамжуулж байдаг. Эерэг үйлдэлээр эрүүл нийгмийг бүтээх нь бид өөрсдийнхөө болон хойч үедээ аз жаргалтай амьдрах орчныг бүрдүүлж байгаа хэрэг. Бие биерүүгээ дулаах наргарч, талархаж, бусдыг хүндэтгэж байгаа нь зөв хандлага юм. Зогс. Та бусдын асаасан гэрлийг унтрааж байна. Хүмүүс бидний бодлогогүй хийсэн үйлдэлүүд нийгмийг бүхэлд нь харанхуй болгох аюултай. Сонголт таны гарт. Бусдад инээмсэглэл бэлэглэж гэрэл асаая.